Flash-тай. Мөнсөн сүүлийн тоглогч Jungle-аас Blitz. За, kill-тэй. Эй, шууд суучлаа. Ой. Байсан. Хоёрдоо 9-3. За, одоо зөрүүлээд барьж болно шүү дээ. Бэлэн байх юм байна. За, энэ чи тоглолт ороод ирсэн. Агийн сет шууд ороод ирж байгаа юм байна. 3 эсрэг 2 болчлоо. За, энэ чи унгаа чаддаггүй дээ. Айл айл нь сумаа зэнэглээд идэг гэсэн Гарбуны раунд Parivision дээр ороод ирж байгаа юм байна. Бомбо шууд дарах боломжтой. Бомбтой тоглогч Техно. За, энэ City дээр яг одоо бол ганцхан тоглогч байгаа даа. Зело. Энэ хүн рүү гараад унгаач бол бас. Сэндокс. City-гээс дахиад 3 ороод ирсэн араас нь. За, City-гээсээ дөрвөн тоглогч. Джейм Jungle-аас Opt. Джеймийн Op-ыг барьж авах уу? Байсангүй. Трейдүүд орсон. 910-ын AK 47. Пүү, дөрвөн хүнийг унгаачлаа 910-ын AK. Джейм буугаа save-лэхээр болсон. Яа, Hero AK гэж юу байдаг вэ гэдгийг харууллаа да 910. 910 Cobra. За, энд унгааж байгаа шүү. Байлах гэдэг нэг 10-га тэр чигээрээ яваад орцоо. Contact connector-ын тоглогч нэлээд удаачлаа да. 910 нээдэн баригдсан. За, бомб Palace-ын харалтаа унчаад байна. Манайхан дээр шидэх зүйл байхгүй. Ой, тийч молотов. Flash нээд байгаад байгаа. Jungle-ийн тоглогч Cobra яг хажууд нь ороод ирсэн, унчлаа. Техно Blitz хоёулахна дөрөвний өдөөс. И flash ямар муу орж ирээд байна. За, хоёр тоглогч байршлыг Tetris-гээ мэдчлээ дээ. Бомбон дээр smoke задлаа хийсэн. За, Техномын баригдсан. Blitz ганцаараа боли буугаа save-лийгээд явчлаа. За, 5-1. Гол дөрөв. Palace 1. Монгол зэн зүгээс. За, Нота smoke-ны араас хүлээсэн байгаа дээ. Дэг унгаасан. Jungle-ийн тоглогч smoke-ны ард орцсон. Тэгсэн чинь Бэлчонок бариад авчиж байна. Гоё штэ. Short-оос бууг нь авах уу гэсэн, авсангүй. Агийн сат дээр 4-3 тоглох гээд 3-3 болчлоо. Blitz унгаах уу? Унгаасан. City-гээс дахиад хоёр тоглогч. За, жоохон байх юм бол араас нь тийч Cobra Zero шийтлээд байгаа City-гийн хоёр хүний араас. Хоёрыг хоёрыг нэг хоёр яа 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 яа. Гоё. Коны үнийг хассан юм уу? Бэлчонок хоригтуулсан. За, ramp-аас гарч ирээд default-ын тоглогч бариад авчулж бол гоё байна да гэсэн чинь молигоор хөөж байгаа Blitz-ийг мэн унгаасан. Ий, тэр Palace-ын тоглогч эвгүй шүү. Ха, Бэлчонок. Бэлчонокыг мэдж байгаа шүү дээ. Сайтын дотор Blitz-тэй байлцсан хүндээ тэр чигээрээ гүнгэл гараад явсан. Эмзийн юм унчлаа. 910 Cobra хоёр талаа үтсэн байгаад байдаг. Тарихт болцсон. За, Cobra ичээ. Нэг хүний бариад авсан. Буцаад 25 секундэн дээр Бэрүү гүн гэдэг боломж байх юм болов? Хэцүү дээ. За, энд зулгаагаад байдаг. 15 секундэн дээр Агийн хоёр тоглогчийг унгааж хагаад бомба plant хийхдээ 10 секунд унчлаа. 910 Опос эхлэхээс өөр аргагүй болсон. 8-2. За, энэ Parivision-ы tactical timeout аваад авсан нэг раундын momentum алдагдуулчаад байна да. Хурдтай short руугаа ороод ирсэн. Blitz. За, connector-ын үдээ шууд байлдыг гэж байгаа юм байна да гэсэн. Flash ямар амар орж иж байна. Cobra гэдэг юм шиг. За, энэ голын хамгаалалт бас дуудахгүй нэ. Зоригтой. Бэгийн сайт хоосон. Хэмзийн ёд энэ унцсан байгаад идэг. Трейдүүд араараас орсон. 910 Blitz 3-ын өөдөөс 2 үлдлээ. За, бомб хааруугаа орж ирнэ. Энэ зур 910 Б дээр smoke шидээд ямар сонин smoke шидсэн бэ тэнд. За, хаагийн сайтан дээр ганцхан хүн байгаад байна. Харчч нотаг. За бомба plant хийндэ. 910-ыг сонсцсон. Гээ бариад авлаа. Ямар амар vent ээ ахлаад урагшилж ба. За Blitz хоёрын өдөс. Ганцаараа. Kit тэй, smoke тэй, хоёр flash тай. Унсан. Сүүлийн тоглогч Jungle аас Blitz. За kit тэй хүн. Өө, шууд суучлаа. Ой. Болсон. Гоё доо 9-3. За одоо зөрүүлээд барьж болно шүү дээ. Барьж болно. Хурдтай short руугаа ороод ирсэн. Blitz. За connector ын үдээ шууд байлдаг гэж байгаа юм байна да гэсэн. Flash ямар амар орж иж байна. Cobra бариад авчлаа. За энэ голын хамгаалалт бас тоглохгүй нэ. Зоригтой. B-гийн site хоосон. Хэмзийн ёд энэ унцсан байгаад идэг. Trade үүд араараас орсон. 910 Blitz 3-ын өөдөөс 2 үлдлээ. За бомб хааруугаа орж ирнэ. Энэ зур 910 B дээр smoke шидээд ямар сонин smoke шидсэн бэ тэнд. За хаагийн site ан дээр ганцхан хүн байгаад байна. Аа харчч нотаг. За бомба plant хийндэ. 910-ыг сонсцсон. Гээ бариад авлаа. Ямар амар vent ээ ахлаад урагшилж ба. За Blitz хоёрын өдөс. Ганцаараа. Kit тэй, smoke тэй, хоёр flash тай. Унсан. Сүүлийн тоглогч Jungle аас Blitz. За kit тэй хүн. Өө, шууд суучлаа. Ой. Болсон. Гоё доо 9-3. За одоо зөрүүлээд барьж болно шүү дээ. Барьж болно. Хэмзэний Palace дээрээ duelist тэй очсон. За энэ ч шууд тесрэх гэж юм да. Явсаа манай хоёр дэвшилтэн байхгүй байгаад байдаг гэсэн Техно ямар ч чихний үнийг унгаасан гарбууны раундыг авах хэрэгтэй байна. Тусламж бол Марктаас орж ирсэн. Кобра. Хоёрхан сумтай, нэг сумтай. За цэнгэлчиж байгаа юм байна. Орхыг нь мартсан. Үгүй гоё damage ууд орж ирээд байна штэ. Уул нь бол Джейм Кобраг bench ийн тоглогчийг унгаачлаа. За B-гийн site ан дээр 4 9 3. Унсан. Бэлчөнок ганцаараа. Унсан. За гарбууны раунд авсан шүү. Гоё гоё гоё. За ингээд 9 4. За тэгэж харагдаад байгаа шиг. Хой голын дээрээс 4 гарч ирэх юм байна. За голын дээрээс 4 гарч ирэх тоглолтын дээр манайхан ч харин бэлэн байна да. Connector уруудсан. За голын дээдлийн гарлаа. 110. Short ын тоглогчтойгоо хамтдаа байлцсан. Асуудалгүй. Чонок. Ой, цонхны үнийг унгаач юу. За тийм байна. Цонхны үнийг дарчич. Джейм дээр 2 smoke хайцсан байгаа хаа баг. Хүлэн доор нь. 2 smoke орсон доо. За нийт Ramp руу орсон. Хааласаар гарч иж байгаа тоглогч бүгдийг хамаад авсан. 913 frag орж иж байгаа. Blitz 910. Өө гой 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 гой. 910-ын 4 frag тай. A-гийн site амжилттай хамгаалчлаа. За одоо тэгээд мөнгөгүй болно шүү дээ. За Джеймс AK гаргаад ирж байна. Гол дайрцсан. Нэг хоёр дахь байна уу? За араас нь ой Джейм унах уу гэсэн цаадын тоглогчийн бариад гэсэн Джейм улаантаа 18 HP-д тоглогч нээдэнд ороод унчих юм шүү 14. За 2 9 3. Цонхны доор нэг тоглогч байгаад байдаг Zway. Бараг технод харагдчих юм шүү. Харагддаггүй. Бомб харуугаа явсан. За харагдсан да. Сүүлийн тоглогч 14 HP-тэй улаан хүн асуудалгүй байлгүй дээ. А руугаа орж ирэхээр болсон юм байна. Эмзийн ёто байлдан да. А Джеймийн хувьд бол бас мундаг тоглож байна. За за. Буугаа сэвлэх юм гэсэн үгүй. Юу амар сүрхий. Сандал манд руу гарваа сая. Харчлаа. Бадарс. Унгааж ицсэн. Техно. За тэнд Агийн тоглолт орлоо доо. Utility ороод ирсэн байж байгаа. Цав цагаан. Эмзиньо. Унгаасан. Palace-ийн хүн Молины ард орсон, гарч ич чадахгүй байгаа. Энэ Звейг short-оос хүн барьж авах гэсэн. Үгүй, барихгүй байгаа. Тэр Jungle тулгаа игээд орчлоо. Байцаарай чи smoke дээр буудаад байдаг. 910 амьдрах хэрэгтэй. 18 секундын хугацаа бомб ramp-аар орж иж байгаа. За, тэр Palace-ийн доотлын тоглогч Эмзиньо. Шийдэх юм бол ээ баригдчихлаа. Кобра газар үлдсэн. Jungle-аас. Бомбыг нь барьж авах уу? Хүү, Звей. Бас ер нь Tetris-ээс Palace хараад байгаа. Сет явлаа. Техно сонссон. 40 секунд. За, нотог нийлж хагаад бариад авчих гоё юм да. Унгаасаа Эмзиньо Palace-ын тоглож байна. Өөр дээр нэг задлаа ижлаа. Гэхдээ зүгээр. Гэхдээ зүгээр. Авсан шүү. Манайхан дээр шийдэх зүйл 910 бүтэн хогтой. Явсан. За, өөдөөс нь утчлаа да. Үу, энэ ч нэг тоглож smoke дотор орсон байгаа гэдэг Эмзиньо нэгийг унгасан. Блицийн 2 frag, 3 эсрэг 2. За, Техно сандвич дээр энд бүр smoke-нд орцсон. Бомба авч байгаа тоглогчийг мэдсэн. Бомб хаан талаа тийхүү. Яг уртан талаа тийчлээ. Техногийн smoke нь ардаад өгөөч. Арьсан сүүлийн тоглогч хаан байх вэ? Жеми мэдээлэл ирсэн, бомб садгах боломжтой. 19, ганцхан раундыг зөрүүтэй болчихно. Байлдах боломж бол байна. Эцэст. Буудангуут нь зөрж гарч ирээд унгаачлаа. Джейм унсан. За, тэнд Б-гийн авсаар хоёр тоглогч алах гээд байна. Тогтоосоо 1 минутын хугацаа. Моли тархаад өгөөч. Нота гарсан, унсан. Эмзиньогийн frag. Ramp-аар нэг тоглогч. Хулгай хийлээ. Бэлчонок. За, Бэлчонок гэхдээ 910 барьцсан байгаа юм байна. Бомб руу явсан. 40 секундын хугацаа. За, тэр smoke molly орж ирээд орон гиндэ хамгаалтан дээр. Онсон, улаан гүйцээсэн. Нейдэн дээр унчих гэсэн, унсангүй, 18 HP-тэй. Сиэло хамт байж байгаа хүн. Ээ, сүүлийн хүн улаан тоглогч шүү дээ. Байршлыг нь мэдсэн байгаад байдаг. Зело. Унан да, унан. За, 10 10. Дээрээс нь нэмэх нь Parivision 4000-аас доош болчихж байна. Яг л өмнөх раунд шиг. Гол 2, Apps 2. Бэлчонок. 10-га. Хүй. Under peek-элчиж байгаа мó? Сая тэглээ. Хийц connector-оос гарч ирэнгүүтээ шууд under peek-элчлээ. За, байзаарай. Гол 3. Кобра Свейтэй байлтах гээд байна. Кобра Свейг унгасан. За, энэ чи connector тулаад ороод ирсэн. Гэтэ бомб нь T-base дээр байгаад байдаг. Хүй. Сэл хоосон сайт руу яваад очиж. За, Palace-аас нэг хүн орж ирж байгаа. Ladder дээр Нота үлдсэн. Джейм бомба аваад 10 явлаа. Хүй, timing-ийг харуул, энэ үнийг барьж авлаа. Хажуугаас нь Эмзиньо шатан дээр нэг хүн байгаад байна. За, хоёр тоглогчийг багсан. Унгаасан. Palace-ын тоглогчийг нь бариад авсан шүү. Джейм ганцаараа 10-гаа явж исэн тоглогч болсон. Буцаад гол руу гарч ирж байгаа юм байна. Эвгүүт гэж юм. Гэхдээ зөрүүлээд маш гоё. Аюулыг зогсоолоо. Монгол зэхэн. Short-оор орох тоглолтын дээр Эмзиньо бариад тоглолоо. За, ямар ч тач мэдээлэл ирсэн. 15 секундын дээр Б рүүгээ тоглоё гэж байгаа. Техно байлданда. Улаачлаа, 14 HP. 8 секунд. За, манайхан дайрахгүй байгаад байгаа гэсэн, унгаасан бас. 11 10. За, ингээд раундын илүү Монголц дээр орж ирлээ, үзэгчтэй. Урагшлахгүй байна. Нийт хоосон газар задарчлаа. Нийт задарсны дараа гурван тоглож алах нь араас нь smoke set хийх гээд байна. Явлаа да. За, дахиад энэ орж ирэх гэсэн. Технологийн болт амжилттай араас нь орж ирэх гээд байгаа. Хамгаалтан дээр Техномен унчлаа. За, эмзэгнээ давхар ороод ирсэн. Ии, уул damage гоё өгөөд идэг гэсэн. 4-9-2. Sway улаан. Янзын flash лаад гарч ирж байгаа да уулна тэгсэн Джейм. Бариад авлаа. Софа хардаа үлдэж байгаа. Байх гэдэг B-гийн дайралт амжилт олчлоо. Энэ улаан үндэ. Short оос хүн гарч ирэхгүй юм байна. За, бомб гол руу унгаагаад шидсэн байгаад байгаа юу хүй. Шууд суух гэж байгаа юм уу? Шууд суучлаа. За, time out утсан. Дахиад B рүүгээ явлаа. Энэ удаа хурдтай ороод ирсэн байдаг. Буудалдаа алдцаа. 910 шүү байдгаас орохгүй. Дахиад нэг no scope байна уу гэсэн. Байлгүй яа тийм бэ? 910 хоёр no scope ороод ирсэн. B-гийн site руу хүн орсон байгаа гэдэг баруун дээр Sway-г мэдгүй байгаа дэн. Хүй, Sway Jam. Jam нэг HP-тэй амьдраад байна. Урдаас нь peek лээ. Яа, за, 910 руу short оос нэг хүн тулах гэдэг шүү. 910 аюулгүй байран дээр очсон. Буцаад short оо татах уу? Short яг тэгээ татаа сууж явал Sway гарч ирлээ. Унсан сүүлийн тоглогч нэг HP-тэй. Үзэгчтэй. T-base-ээр тойроод Palace-аар A руугаа орж ирэх гэж байна. Энэ хүн хүнд баригдах вэ? 9 1 тэг. Тэгэлгүй яах. 80-д бол нэг fake ний тоглогч яваад байгаа да. Унах уу? Урагшлах юм бол Cobra бэлэн байгаад байгаа. Өө, 910 ноото бариад авчихсан шүү. Нөгөө connector оор орох гэсэн үн баригдчихлаа. За, Бадас гараад ирсэн уусаа арын тоглогч унгаасан амжилттай Джейм. Эмзэнийг барьчихжээ. Блиц дээр нуруугаа харуулад гарч ирэх үү гэсэн станыг завдлахгүй унгаад да. Sway. За, электрон жаал ганцаараа үлдсэн. Унсан 13.1 ёо янзтай. За, ингээд Монголынхан B группийн плей-оффын сүүлийн эрхийг нь авчлаа, үзэгчтэй.